Цагийн үр хөтөлбөр энэ 7 хоногт монголчуудад тусалд гадаад иргэдийн сайн дурын үйл хэрэг инэрэнгүй үйлсийн тухай цовруулаар сурвалжлан хүргэж байгаа хүлээ. Энэ удаад бид Бразил улсын иргэн Лукас Оливерийн гэр бүлийг онцоллоо. Тэд ас хязгаар ховд аймаг суурьшиж орон нутагт хүүхдийн эрхийг хамгаалах ажилд өөрсдийн хувь нэмрээ оруулж байна. Одоогоос 2 жилийн өмнө ховд аймагт ирж суурьшсан Лукасын гэр бүл ам бүл дүргүүлээ. Анханасаа л Монгол ахуйд дурлсан тед мачны хороололд 2 гэр нийлүүлэн барьж тохижуулжээ. Бразилийн гэр бүлийг орон нутгийн хаандахгүй. Ховдын казах хүүхдүүдэд англи хэл заах, орон нутгийн иргэдэд хөрсний бохирдлыг бууруулах, нүүрс түлхгүйгээр гэр байшингаа халаах сургалтанд хамруулах гэд тэдний ажил мондохгүй. Лукас Монгол хүүхдүүдэд туслах ажлаа бурхны дуудлага гэж бэлгшээдэг байна. Бид Мөнх Хайрхан суманд амьдардаг хөгжлийн бэрхшээлтэй хүүдэр очиж уулзсан. Түүний ээж нь бидэнд хандсан тул аль болох боломжоор нь туслахыг хүссэн. Эхний ээлжинд хүүд хэрэгтэй зүйл нь түүний насанд тохирсон тэргэнцэр юм байна гэж бид үзсэн. Тэгээд найз нөхөдтэйгөө ярилцаж тусламж хүссэний үр дүнд хүүг тэргэнцэртэй болгож чадсан. Түүний эхнэр Жулиана Монголд ирэхдээ хүүхдүүдийнхээ боловсролд анхаарч гэрийн боловсролын талаар судалжээ. Жулиана 4-8 насны охин хүү хоёртой гэрийн боловсрол олгож, үүнээсээ өөрөө ч суралцаж байгаагаа бидэнтэй хуваалцсан юм. Монголд ирээд хамгийн түрүүнд хүүхдийнхээ боловсролын талаар л бодсон. Ховдод олон улсын сургалт үйлчлэхний төв байхгүй. Тиймээс гэр сургалтын талаар Монголд ирэхээс өмнө их судалсан. Үүнийхээ үндсэндээр хүүхдүүддээ гэрийн боловсрол олгож байна. Утгахгүй би дахин нэг хүүтэй болно. Хүүдээ хэрхэн Монгол улсын соёл боловсролыг ойлгуулж, Монгол ээжийг хүмүүжүүлэх вэ гэдгийг чухал байна. Тиймээс би өдөр бүр суралцаж бас судалж байна. Би Дэлхийн зөнгийн сайн дурын клубт ажилладаг. Хэн нэгэнд үнэхээр бидний тус хэрэгтэй бол тэр зүйлд нь гар сунган баяр хөөртөгөр үйлчлэх зүрх сэтгэлтэйгээр ажилддаг. Хэн нэгэн гадаад хүнээс илүүтэйгээр монголчууд монгол хүндээ туслаасай. Нийслэлийн иргэн хөдөө орон нутагт байгаа хэн нэгэнд туслаасай гэдэг чин зүрх сэтгэлийг нээх илрүүлэх нь бидний хүсэл зорилго юм аа. Тэд удахгүй нутаг буцаж шинэ гишүүнээ Бразилд төрүүлнэ. Эргэж ирээд ховд нутагтаа сайхан амьдрна гэж монгол дээлтэй гэр бүлийнхэн ярьж байлаа. Okay.